нь бол үндсэн чиглэлд тавьсан зорилт нь Монгол малын махны ач тусыг олон улсад сурталчилан таниулах экспортын хэмжээг нэмэгдүүлэх гэсэн байгаа. Тэгэхээр Минцахан сайдаа сая бас ингээд асуудал болоо л энэ. Би бол одоо Завхан аймгаас сонгогдсон малчтын дуу хоолой болж нэг хурал сууж байгаа гишүүний хувьд энэ малын шүлхий өвчний талаар би бол асуухгүй гэж бол чадахгүй байна. Та энэ асуудлыг одоо картаа барьж чадах юм уу? Хичнээн сая төгөргөөр та вакцины авсан бэ? Яагаад энэ улс орон даяар энэ шүлхий өвчний гаралтыг ингэж дэлгэрүүлэхэд хүрэгвэ? А нэг сараас хойш одоо өнөөдөр 4 сар гарахад та ямар ажлыг хийж гин? Ер нь одоо цаашдаа бид нар 74-өөс 2000 онд ямар ч одоо малын гоц салдарт өвчин байхгүй явж ийсэна. Яагаад энэ удаа одоо ийм нөхцөл байдалд ороод байна вэ гэдэг дээр та тодорхой хариулт өгөөч ээ. За дээрэс нь энэ ковидын асуудал, за дараа нь энэ олон улсын энэ дайн байлдааны асуудал гараад бид нар Монгол махтайгаа гурилтайгаа байх тухай ярьж эхэлж штэ. Экспорт, импортын асуудлууд яригдчих эхэлж байна. Тэгэд ийм нөхцөл байдалтай Монгол малаа ийм байдалтай байлгачаад бид нар яаж зөвхөн мах гурил хоёроо болно гэж яриад байгаа юм бэ? Завхан аймагт бол иргэд бухимдалтай байгаа. Цагаан сарын үеэр ч бухимдалтай байсан. За яг тэр орон нутгатаа очиж байгаа мөнгө төгрөгч нь бол үнэхээр хөрөлцөөгүй юм байлээ. Аймгийн засаг даргын төсвөөс нэг 5-10 сая төгрөг нэг гараад зөвхөн нэг гал унтраах байдалтай нэг вакцин хийсэн болдог. Тэгээ үүндээ та бол энэ одоо асуудлыг бол толгоогоороо хариуцах юм сайд шүү. Тийм учраас энэ дээр би одоо та нэг чадах юм уу чадахгүй юм уу? Та хідэн төгрөгний улсын төсвөөс хідэн төгрөг, олон улсын байгууллагуудаас хідэн долларын тусламж ямар зээл одоо хэрэгжиж энэ хөдөө аж ахуйн салбар дээр хэрэгжиж байгаа. Та энийг вакцинд яг яаж зарцуулж байгаа? А дээрэс нь вакцинаас өөрөөр энэ шүлхийг дарах тэр өчнөө олон арга зам байдгийн гинлээд энэ дээр та ямар одоо арга барилаар ажиллаж байгаа мэй үр дүнгийн бид нар хизээ хүртэх юм бэ? Малчит хизээ амар тайван болох юм бэ гэдгийг би танаас асууя. За хоёрдугаар асуудал бол эдийн засгийн хөгжлийн яамнаас би түрүүн асуулсан. Эдийн засгийн хөгжлийн яамнд хүний хөгжлийг хариуцсан юм чиг үүрэгтэй болсон. Тэгэхээр энэ дээр одоо яг хариуцсан мэрэгчлийн хүмүүс байна уу? Шинээр байгуулагдсан эдийн засгийн хөгжлийн яам маань энэ дээр одоо ямар ажлуудыг хийхээр төлөвлөж байна вэ? Хүний хөгжлийн бодлогыг одоо боловсруулнаа гэд бид нар засгийн газрынхаа үйл ажиллагааны хөтөлбөрт тусгацсан байгаа. За энэ хоёр асуудал дээр маш тодорхой хариулт авъя. Баярлалаа. За эхний асуултанд цагжийн мэд цагаан сайд, хүн судлаач хүн үйлдвэрийн сайд 94 мэд цагаан сайд. Дараа наран цогт сайд үйлдвэрч. Болжиновгийн баяр сан гүшний асуултанд хариулъя. За хоёр төсөл хэрэгжээгүү гэдэг асуудал одоо хоёр засгийн газрын хоорондын хилцээр нь явагдаад их хурлын эцэлэн батлахаар хүлээгдэж байна. Тэгээд хоёр зөвлийн ерөнхий хилцээр их хурлаар батлагдах юм бол энэ төсөл хэрэгжээд явна. 20 зэрийн бүхий мал мах боловсруулах үйлдвэр баригдаагүй байна гэж байна. Энэ 18 онд хятадын тэрбум долларын хүрээнд шийдэгдсэн асуудлаа. Одоо аж ахуй нэгжийн шалгарчсан техник эдийн засгийн үндэслэл нь хийгээд дуусан гэрээ байгуулах шатандаа явж байна. Дөрвөн аймаг дээр байгуулан дөрвөн аймаг дээр газрын асуудал, дэд үтсийн асуудлыг бид нар шийдвэрлэчихсэн. Энэ онд багтааж барилга угсралтын ажлыг нэхлүүлнэ. За Монгол улс 67 сая малтаа. Энэ жилийн үед одоо шүлхий өвчин өнгөрсөн жилийн зуудын 20 он тохиолсон зуудын эрсдлээс үүдэлтэй малын шилжилт хөдөлгөөнд болон хаврын одоо зүүн бүсэд зэрлэг амттар дамжиж орж ирсэн. За нөгөө төлөв баруун аймагт хил дамжиж орж ирсэн их үсрэгтэйгээр шүлхий өвчин гарсан. Нийтдээ 343 мянган мал өвчлөсөн. Өнөөдрийн байдлаар 311 мянган мал эрүүл болж 32 мянган мал тусгаарлалтанд байна. Завхан аймагт 4 мянган мал одоогийн байдлаар өвчтөй байна. За мал эмнэлэг мэргэжлийн байгууллагууд одоо зохисны арга хэмжээг авж байгаа. За вакцинд нийтдээ 12 тэрбум төгрөг энэ жил төсөвдөр суусан. Тэр хэмжээнийх нь 12 сая тун вакциныг татаж авсан байгаа. Мал эмнэлгийн урчин зэргийн үйл ажиллагаанд 30 тэрбум суусан. Эндээс 12 сая тун
вакцин татчих ёстой 8500-ын татаж авсан. За 3500 нь өнөөдөр ачигдсан байна. За Ухаан аймаг руу 309,000 тонн вакцин хөрвүүлсэн. Мал эмнэлгийн ерөнхий газар болон аймгийн мал эмнэлгийн газар мэрэгж дарга зүүн хүрээнд энэ өвчнийг хомих бодлогыг барьж ажиллаж байгаа. Энийг вакцинжуултаас гадна хөл хорой, хорой цэрийн дэглэмийг хатуу сахих ёстой. Энэ дээр аймаг орон нутаг Загсах захиргааны нэгжтэй хамтарч ажиллаж байгаа. Улсын онцгой комиссоос энэ шийдрийг гаргаад ажиллаж байгаа. Энэ өвчин би танд дахин хэлье. Нийтдээ Монгол улсын хэмжээнд 67 сая малаас 343 сая мал 343 мянган мал шүлхий өвчин туссан 311 мянган нэгдсэн 32 мянган мал тусгаарлалтанд байна. Эннээс Завхуу аймагт 4596 мал тусгаарлалтанд байна. Энэ өвчин хумигдчих байна. За болчны баяр цагаан гүшүү асууя. Гэтэл энэ нийт хүн амаараа энэ бохирдлттай байгаа үед үнийн өсөлттэй үед бүгдээрээ нэг шүлхийтэй мах хэдэт байгаа юм шиг тийм буруу зүр ойлголт өгчлөхгүй шүү. Тэний чинь устгаддаг журамтай мэрэгжлийн байгууллагуудын нарийн дэг журамтай юм нарийн ажлууд шүү. За баяр цагаан гүшүү асуулт шүү. 1 минут. Вакцин жуултын асуулт, температурын зөрөө. За би ганцхан тодорхой асуулт асуусан. Вакцин Улсын төсөөс хідэн төгрөг зарцуулдаг юм бэ? Олон улсын төсөл хөтөлбөрөөр хідэн төгрөг зарцуулдаг юм бэ? Зээл тусламжаар одоо энэ хүрдэг юм уу, хүрдэг юм уу? Яагаад бид нар өнөөдрийн нөхцөл байдалд ороод байгаа юм бэ гэдэг асуудлыг ярьж байна. А махны экспорто та ярих гэж байгаа бол пүрэв дэрч гүшүүнэ. А аль хэдийн тэр хятадууд ч одоо манай махыг авч яах нүггүй юу гэдэг асуудал байгаа шүү дээ. Энэ бол тийм нууц биш. Энэ бол аль хэдийн нууц биш асуудал байхгүй юу? Малчид өөрсдөө бухимдалтай байгаа дээ шүү дээ. Тэгэхээр энийг салбарын сайдын хувьд бодлого тогтоож байгаа яамны хувьд яагаад бид нар өнөөдөр энэ нөхцөл байдлаа хөмж чадахгүй байгаа юм бэ? Эсвэл бид нарын тэр малын эрүүл мэндийн тухай хууль хэрэгжихэд ямар нэгэн юм нөлөөлөл зүйл залт нь болохгүй байгаа бол улсын хурлын гишүүд эрхцөө орчныг сайжруулах зүйл залтыг өөрчлөхөд ажиллаж болж штэ. Тэгэхээр өнөөдрийн шиг ийм 21 аймгаар За цагчуу мен цагаан сайд 44. 44. За 44. За баяр цагаан гүшүүний асуултанд хариулъя. За. Баяр цагаан гүшүүнэ 9.8 тэрбум төгрөгөөр 12 сая тун вакцины авахар төсөлдөр суусан. Түр хариулсан. Эндээс 8.5-ын татаад авчихсан үлдсэн 3.5 сая тун вакцин нь өнөөдөр ачигдж байна. Орсын улбаны улсаас над мэдээлэл ирлээ. Төсөл хөтөлбөр дээрээс энэ лүү бол одоо тусгаалan зарцуулдаг мөнгө байхгүй зүгээр бид нар дэлхийн банктай ярилцаад нэг 5 сая вакцин нэмж авахаар өөрсдөө хөдөлчөж 1.9 сая долларын их үсэр гаргаж байгаа. Энэ өвчин би түрүүн танд тоо хэмжээг нь хэлсэн. Мал бол одоо улсын хэмжээнд 30,000 мал өвчтэй байна. Бусад нь бол одоо эрүүл болсон. Энэ өвчин хумигдчихэйна. Завхан аймгийн хэмжээнд 4,596 мал өвчтэй байна. Энэ дээр 309,000 тон вакцин хөрвүүлсэн. Аймгийн мал эмнэлгийн ерхий газар, улсын мал эмнэлгийн ерхий газар хамтарч хэрэгжүүлэн. Тэгээд мал төлөлтийн үеэр чинь хөл өрөөний чанд дэглэм зах хэвээр цар тахал шиг өвчин л тоо. Тэгээд энэ үед вакцин жуулгад тэгээ вакцины температурын зөрөө өнтер гэж юм байна. Тэгээ хуучин устгал хийдэг байсан журам өнтрөөс эргэх юм болохоос биш мал эмнэлгийн хууль өнтер дээр болохгүй байгаа юм байхгүй л дээ. Зүгээр ер нь вакцины хадгалт хамгаалалт тэр нарийн дэг журмаар хадгалах температур өнтер гэдэг арай асуудал мэрэгжлийн асуудал байдаг баг. Тэгтээ энэ бол баруун бүсээс эрүүл бүс байсан л газар л таавс. Энд тэгээ нотор нүд хөдөлгөө малчтын цахилгаан хариуцлагатай холбоотой юм байгаа шүү дээ. За ингээд чимдийн хөрлө отог шүү. За би нэг асуулт асуухгүй зүгээр нэг хэдэв